Alignment буюу нэг шугамд байрлуулах команд нь хуудсан дээрх текстийг хөндлөн байрлалаар байрлуулахыг хэлдэг. Alignment-ийг үг тус бүр дээр хэрэгжилж болдоггүй, зөвхөн параграф эсвэл бүтэн баримтыг нэг шугамд байрлуулж болдог. Alignment нь дотроо 4 төрөл байдаг. Home tab-ын параграф бүлгийн харилцах цонхруу орно. Зүүн тийш зэрэгцүүлэх, голдон зэрэгцүүлэх, баруун тийш зэрэгцүүлэх, зүүн ба баруун тийш нь зэрэгцүүлэх гэсэн 4 төрлөөс сонголтоо хийдэг. Зүүн тийш зэрэгцүүлэх команд бол үндсэн команд юм. Мөр булганыг хуудасны зүүн талаас эхлүүлэх тохиргоо юм. Баримтуудыг ихэвчлэн зүүн тийш нь зэрэгцүүлсэн байдаг. Хэрвээ зүүн тийш мөр зэрэгцээгүй мөр байвал тухайн мөрийг сонгоод зүүн тийш зэрэгцүүлэх товч дээр дарахад хангалттай. Хэрвээ баримттай зүүнээс зэрэгцээгүй байвал зүүн ба баруун тийш зэрэгцүүлэх команд дээр тохируулсан байна гэсэн үг. Justified буюу зүүн ба баруун тийш зэрэгцсэн команд нь үг хоорондын зайг ердийнхөөс их зайтай болгодог. Энэхүү командыг ихэвчлэн сонин сэтгүүл мэдээнд ашиглагддаг. Одоо нэг параграф сонгоод идэвхжүүлье. Тэгээд зүүн ба баруун тийш нь зэрэгцүүлэх товч дээр даръя. Сонгосон параграфын баруун тал хурц эрмэгтэй болсон байна. Энэ параграф дээр дүрсэлсэн байгаа шиг хайш яаш эрмэгтэй текстийг уншихад илүү амар гэж зарим хүмүүс үздэг. Зүүн ба баруун тийш зэрэгцүүлсэн командаа буцаагаад зүүн тийш зэрэгцсэн команданд оруулъя. Эхний параграфыг бас зүүн тийш зэрэгцүүлсэн команд дээр тохируулъя. Голдон зэрэгцүүлэх командыг ихэвчлэн гарчиг байрлуулахад хэрэгэлдэг. Энэ командыг өгснөөр гарчиг хуудасны голд байрладаг. Одоо энэ гарчгийг голдон зэрэгцүүлэх команд дээр тохируулъя. Ингээд гарчиг хуудасны голд байрлсан байгааг харж байна. Гарчигаа зөв байрлал тохируулъя гэвэл энэ командыг ашиглах нь тохиромжтой. Одоо энэ текстийг сонгоод голд зэрэгцүүлэх командаар өөрчилье. Заримдаа гарчиг байрлуулахдаа баруун тийш зэрэгцүүлэх командыг хэрэгжилж болдог. Ингэснээр гарчигаа содон харагдуулах боломжтой. Баруун тал руугаа илүү наалж байрладаг. Таны баримтыг мэрэгжлийн түвшинд хийсэн мэт харагдуулдаг. Баруун тийш зэрэгцүүлэх командыг гарчиг байрлуулах болон хуудасны доод хэсэгт текст бичих тохиолдолд ашиглаж болно. Голд болон баруун тийш зэрэгцүүлэх командуудыг гарчиг эсвэл хуудасны доод хэсэгт текст бичих эсвэл хуудасны дээрх элементийг их текстээс ялгаруулах зорилгоор хэрэгжилж болно. Харин параграфа илүү дутуу, эрмэггүй, цэвэрхэн харагдуулахыг хүсвэл зүүн ба баруун тийш зэрэгцүүлэх команд дээр тохируулаарай. Их текстээ зүүн тийш зэрэгцүүлэх команд дээр тохируулбал тохиромжтой байдаг.